дотороо маш урт тийм аялал хийхээр одоо зорьсон юм дэс хөдөлж байна. Тэгээд одоо юу болохыг бас бүгд тэрэ бичлэгнээс харцгаая. Хоёрт ямар санагч юм да? Би ерөөсөө итгэдэггүй. Тийм үү? Яг бид хоёр хамгийн анхны аялал. Үнэхээр гоё байна. Гол нь хамгийн анхны аялал гэх гоё. Найзуудаараа хийж байгаа. Тэгээд хамгийн анхны одоо онцгой хэсэг чинь. Ахаа. Яг гоё мэдрэмж авах байх гэхэл одоо болоод шүү дээ. Тэгээд бид хоёроо ер нь жоохон харанхуй аялж байгаа. Тэгээд аюу гоё сонирхолтой байна гэдэг тийж энэ тэгээд хайр бас тэгээд гоё алдахгүй бид нартай хамт байгаа байм. Үзээрэй. Тэгээд аялал гэдэг чинь өөрөө угаасаа л нэг амар юм тансаг. Тэгээд бүх юм бод бүтээл яваад байгаа. Яг тийч юм бол нэг гоё аялал биш шүү дээ тий. Бид гурван хувьд бол нэг амар тийм бүр яг таг тийм төлөвсөн юм бол байхгүй. Тэгээд дээрээс нь ер нь нэлээд бүрхэг заяа. Тэгээд бид гурван хувьд бол маш гоё аялал болно гэж бодож байгаа. Тэгээд энэ аяллаа бас гоё болгохын тулд бид гурван үнэхээр хичээх болно. Бичлэгийн хүртэл гоё болгохын тулд хичээх болно. Та бүхэн маань хідэн ч одоо энэ гарч байгаа бичлэг маань хідэн ч эпизод болж гарч магадгүй. Тэгээд бүгдийг нь алгаслан үзээрэй. За ямар ч бид гурван одоо турк руу очиж ажиллах гэж байгаа. Тэгээд турк руу одоо яаж явах чинь юу гэхээр Улаанбаатараас Улаанбаатар хүртэл нисээд Улаанбаатараас Москва руу нисээд Москваас турк руу нисэх аваа. Энд дээр явчихсан Улаанбаатар дээр очиогоо. Улцгаа. Тэгээд хараа бид гуравт орс хэлний мэдлэг байхгүй заяа. Англи хэлний мэдлэг гуруудаа нэг дунд төвшний мэдлэгтэй. Тэгэлгүй явах гэж байна шүү дээ. Мистраус тийгээс яаж явах? Дахин эрдэнд явсан болоог байгаа шүү дээ. Бид тэгж аялж явах явцдаа ер нь бол энэ аяллыг бодсон тий. Зүгээр дахин эрдэнд рүү аялахад үрчл аяга гоё байсан. Тэгээд аяга гоё бичлэг хийгээд ирсэн. Тийм учраас одоо гадны орнд нэг яваад үзье. Бас гоё аялал үзье гэдээ өөртөө бас аяга том эрсдэл тавиад өөртөө аяга том зориг гаргаж шууд явж байгаа. Тэгээд очиход бол мэдээж гоё явах хаа. Москва онгоцон сууж байгаа. Тэгээ Москваас дахиад Анталия руу нисэн гэдэг нэлээ олон нислэг байгаа. Бид дөрөв дэх дунд нь нэлээ зовторох юм шиг байна. Өглөө их цэрцэн. Тэгээд өнөөдөр шинэ бас нэлээ явах юм байна. Гэхдээ эн чинь тэгэл аялал шүү дээ. Гоё санагдчихээн. Тэгээ хамгийн гоё нь Москва яг удаан онгоцон сууж үзчих юм байна. Тэгээд тий. Юу бот гэж юу мэдэр гоё юм. Гэхдээ тэгээд хүмүүсээс зөндөө суугаад үзсэн байхтай. Гэтэл анхны мэдрэмж чи бас гоё шүү дээ. Миний хувьд болохоор би хүнний өөрөөр анх удаагаа нисгэж байна. Хүнний өөр одоо ямар гэдгийг нэстэ мэдэхгүй байна уус. Өмнө Кореаэрээр нисчээсэн, Мьянмаар нисчээсэн. Тэгээд хүнний өөр гэстэ мэдэхгүй. Гэстэ яа гэвэл орон нутгийн нислэг ямар гэдэг юм бол. Тэг бүгд нэг ороо харцгаа ямар ч гэсэн тий. За за тэгээд улаан үдчлээд уулцсан хэв замдаа бид гур ерөөсөө ярихгүйгээр бичээд явна тэгэхээр. За эхнээсээ бид гур амжилт хүсье. За амжилт хүсье нэмээ. За амжилт хүсье. Маш эрсдэлтэй аялал. Сэнэ машин явж шин. Сэнэ гэдэг. Одоо бид гурав нэг хүн тосго хүлээж ирэх хэрэгтэй тий. Тэгээ тэр хүн маань Harry Potter гэсэн бид нар тий л баг. Аа Монголоос сууж явахт арай өөр автобус яасан одоо. Монголд тоглохын нэг Trailbus шиг автобус бас чинь. Зя мана. Гайд хийх хүн бид гурыг тусаад авлаа. Хай гэрэ. Бичлэг хийсэн шүү. Ямар сонирхолтой байна гэж. Одоо аэропортоос нь гараад төвөрөнд ороод юм идэх гэж явж байна. Бид гурийн талаар төрж байгаа сэтгэл хэрдэг. Аа би юу? Ямар сонирхолтой төрч өвтөх. Бид гур өдөн өвтчих юм байна. Аа. Гүй яхад тий. Зүгээр ч анх ирж байгаа хүмүүс ч угаасаа ингээл төрд юм чинь би ч гэсэндээ анх ирэхдээ тэгэл амар төрж исэн бохгүй юу?
За болио бол энэ. Дэдгүүр бол угаасаа энэ бүр юу ч харагддаг ээ. Дэдгүүр яг юу алаад байгаа юрээс ойлгохгүй. За ямар ч байсан хоолны газар орж байгаа яри. Тэгээ бид таксинасаа буугаад ийш орж юм итгэчихэна. Тэ одоо баг энэ чинь юм итгэчихэд тэ баг онгоцны бодлого явал таарах юм шиг байна. Та хэд наа тах уу? Май. Гаан яваа. Таарч гур сай тахалуу. Бид гур сай. Бид гур сай тахалуу гэж. Тэгээд два гулиаш один котлет тахалтаа. Бид идэг хоолн даалаа. Энэ гулиаш ямар ч гоё амттай. Тэгээд жит яг нөө юмуд нь хаат их байгаа юм тий. Тийм, өнгөд бол хаат. Юмуд нь хаатсан. Тэгээд ганц онгохоо газар та бид нар орж ирлээ. Одоо ч угсаа шөнийн 3 цаг 41 минут болж байна. Бара 40 минут болж байна. Гулиаш нэстэ яг гоё гэрээ хоол шиг айгүй гоё амттай. Тэгээд энэ бол бүх юм айгүй бүлэг байна. Тодорхойг байна. Тийм. Баахо. За, хоол өгье да. За одоо юм булхаа дэлгэрсэн өгчлөө үнэнгээрээ сайн юм. Сайн ингээл уулын гоё сюрприз олгоод гоё бидрийг тоссоо охиндоо ингээл Harry Potter гэсэхгүй бид нарт Harry Potter нэгэл тэгэл намаа бэлгээрээс цамцнаасаа өгөөл гоё баярлуулъя гээл бодоол бичлэг хийн мин гээл бодож чи намаа газ гараад өгчсөн. Гадаа ингээл амраад байж хат. Сайн энэ гур хоорондоо ярьж чинь зээж буцаагаад онгоцны буудлын дээр очиод үгүй юм уу гээл. Тэр би хэллээ. Үнэнгээрээ л ярьцгаа юу. Тэгээ тий ингээд би дөрөв улаан үүдийн яг тийм дрифт хийдэг газар ээж ин. Би дөрөв дрифт хийж байна. Бай нөө. Би миос улаан үүдтэй ингээд анхудаа ирсэн аахгүй. Тэгээ сайн ингээд хоол идэх гэж суучих зүгээр. Яг монгол хүмүүс орж ирж байгаа юм шиг санагдсан. Энд бүрээт хүмүүс. Гэтэ улаан үүд бол ер нь монголчууд байдаг гэсэн тий. Би ихэнх монгол. Ой тэгтээ нэг ганц амар гоё юм нь. Ингээд яг амсгал нь штэ. Дүмгүүд нэг юм чихэрлэг гэснээ юм амар фрэш агаар. Ингээд амсглаа. Тэгээд энэ нь болохоор модноос л гинэ. Ер нь бол модноос л жаах хэрэгтэй тий. Зай биш ингээд гол малтай ойрхон гол малтай аюул маа. Йохо. Йохо. Одоо ер нь гэгээ орхочих шиг байна. Бид хэд гадаа зузаалж аваал. Тэр хит бол яг Улаанбаатартай байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Гэтэ шинэ болсон болохоор тэгж байна л да. Тийм. Ер нь жоохон төстэй. Гэтэ агаар нь бол шал өөр өнөртэй. Хөтж аваа та. Тоссо охинд үнэхээр их баярлаа. Одоо л дэлгүүр явцсан л юм л да. Би тэгтээ сая бэлгийн жоохон тэнэг гараад өчлөө өстө уучлаарай. Би жоохон гоёа ингэж тэнэг сонгол. Тэнэг шийдвэр гаргаад. Би амар сонио. За ингэж алхаад эхэллээ те. Энэ маань жоохон хэцүү дуурах юм өө. Ямар амар гоё аялал. Үнэхээр инээдтэй санагдаад байна. За. Би тэгэд одоо. Ерхэт чи байх юм хата. Аа, бүрэлдэхүүн үүснийг сурвалж. Энд чинь ерхэл чинь амьддаг гинэ. А тийм үү? А хотлоо ирсэн. Йоо, харь хотлоо ирсэн. Аа, энэ дөөрэн театр нь юм байна. Ямар гоё дөөрэн театр вэ? Харин тий. Яг энэ хэсгээр явахад айгүй гоё юм биш. Сэнө. Йоо, үлхэд. Бууга дарааш. Хэнт. Юу юм хөөх юм би. Йоо. Шөнө 12 цаг болохоор гэрлэн төхөн ингээд ундарчтын гинэ. Тэгэд ингээд шар гэрлэнэл алинвчаад тэгэд машинууд нь хоорондоо зогцоод явдаг юм. Тэгэд энэ ч ер нь ол ирсэн жуулчд нь дандааг энэ яг Ленний толгойнхон төвшинхон орд ирж зураг авахдаг гинэ. Бас ирснээ хэдүүлээ бас ийм юмнууд энэ үзээд амжилтлаа шүү те. Сэнийг мэдээл сонслоо. Сэнийг мэдээл сонслоо. 16 наснаас 16 наснаас доош настай хүмүүсүүдийг 11 цагаас хойш тий 11 цагаас хойш энэ чинь гарч ирэх юм бол цагдаа нар шууд ачаад авчихдаг гинэ. Тэгэхээр 16 наснаас дээш насныхаа 11 цагаас хойшогоо байдаг гэсэн үг. Иргэнийхэн өнлөгтэй гадуур явд юм биш. Тэгээ ачиж яваад гэртэн байж хүргэдэг шүү дээ. А гэртэн хүргэж гэдэг юм. Наачгүй заавал явж юм дуудана. А ямар ч хэсэн дуудах юм биш. Яа. А
Тэгвэл тэр залуучууд бүгд тээр 16-аас дээш насных юм гэсэн. Тэгвэл монголчууд Монгол тийм болчиход байгаа юм. Гоё юм, чанга юм тий. За, ийм гоё шар такси цугаад. Тивиком. Суцгаа. Онгоцны бодлого гайлаа та. Яаж ч гоё газар таас. Танилцлаа үзлээ тий. Сайхан байна. Тэгвэл зөв. За, манайхаа дахиад нэг юм болж ийцээ. За, ийм дуудлагын таксинууд нь ингээд хувийн таксинуудаас хамаагүй амтхан байд юм байна. Тэгээд хувийн таксинууд нь болохоор 100-аас 200 рубль бас илүү нэмж авдаг юм байна. Тэгээд бас таксинууд нь ингээд хонь усыг 3 хүнээс хэтрүүлэхгүй авч ирдэг юм байна. Хэтрүүлчих юм бол шууд өөртөө уурлаад 2 такси дуудахгүй SMS ингээд уралдаг нэ. Гоё болдог. Гэтэ манай монголч хэсэг бол дэдэлдэ ихтэй их ихтэй бол чигтгэлтэй. Тэ вэ? Үнэн биз дээ те, үнэн шүү дээ. За за баярлаа. Манай тань мэдхгүй болоо. Үнэн мэдхгүй болоо. Мэдхэд илүүдэхгүй болгоо. Тэ манай булгаа бас орс хэлийг бол сайн гадралж гинөө мундаг байна. Муу нээзэрэ багчаж гинэ. За. За буцаад аэропорт дээр ирлээ. Аэропорт дээр ирлээ бидэд. Манай таксиг харуултаа. Яа, хөөрхөн такси. Улаан үдийн онгоцны буудал нэг иймэрхүү. Ямар гоё нэ. Доолтой. Гол ус амар ойрхон байдаг болохоор доорт юм байна. Тэг, ер нь бол сэрүүхэн байт юм байна. Тэр энд бол үүгэл бол. Ойлгосон мэт. Яадаг юм. Ойлгосон мэт. Эсэ ямар хөөрх юм бэ? Нэш. Оо надад сайцсан. За болёгшо. Өөти. Хатчих. Бид гороо ингээд улаан үдэс хитгэн цаг болсон ч гэсэн бас хөөрхөн ингээд цац ухаалсан нь яваад мэдээд авчих. Юу, хатынхан дүрм журм соёлын жоохон ч гэсэн мэдээд авлаа. Анх орж ирснийгээ бодвол энэ газар тасчлаа шүү. За сая юу олов яв ив ив яв. Аав хот. Хил шууд газар дорн шуурхаа мэдээ яв. Би яг энэ чинь ирээд гаргаж өгөх юм ба миний бүрөө. Би жоохон маяа ингэж тэник сонгол. Тэник шийдвэр гаргаад. Би амар сонио. Андер таксиний жолооч боллооч. Сая ингэж ээжсэн чинь та чимданаасаа хийхтэй юм уу маа гарах уу яах уу гэж байна. Миний гэртэй юм гэж. Тэгэл ээжсэн чинь нөгөө нэг намайг өгсөн билгий. Таксийн цуухийнхаа хүмүүс сандал төрүүл гэж. Бид ер нь жоохон алдгүй байна. Бид нартай нийлсэн хүмүүс бас алдгүй. Яана. Гэтэ зүгээр бид нар буцааж авчирсан юм уу да буцааж тэгж яваална те. Юу нь бол ямар ч асуудалгүй нааша бол мангар хурд ирчих юм штэ. Сая бид гурав ам цангаа тэгээд хажуугаар яа кола хаар зааж ууй гэж бодлоо аваад 90 рублийн ундаа байна. Өвслийн кола. 3200 төмний ундаа байна. Өвслийн кола төмний ундаа гэж үнтэй байна инжтэй яаж юм бэ? Гэтэ яах вэ гоё юм уу? За за ийш оролт уусах нь дээ. Оо ийш оролт уусаа яа. Яна бидний яаж юм бэ? Манай аваа ядчмаар ах яа. Гэтэ ч юм шиг хөтлгөө ч юм шиг. Яг энэс цааш угаас яг камерч бичиж болохгүй юм тэнд. Камер хариотаа гэж зурнач тааш. Баярлалаа үнээр баярлалаа. За баярлалаа. Тоогоо. Араа Монгол дэлгэрч тийхгүй нэрэ. Хүлээ чин газар болохгүй. Оо. Нисгэл аваад явчих юм. Бид гурав сая